За, зүгээрээ. Сайн байна уу? Сайн байна уу? За, таны яг celebrity crush хэн бэ? Яана. Billie Eilish л. Хэзээнээс? 4 5 жил болж байна. Яг юунд нь хамгийн их татагдчих таалагдчихсан? Яг дуун тэгээ байгаа байдал нь, тэгээ дууны үг нь л таалагддаг байх. Юм хумын цуглуулдаггүй ер нь. Аха. Надаа нэг пянз нь байгаа. Nice. За, баярлалаа. Баярлалаа. Би 6 жилийн өмнө анх нөгөө Wong Kar Wai-гийн кино үзээ. Тэгээ Maggie Cheung Hong Kong жүжигчин крашилж байсан. Тэгээ ер нь бүх кинонууд нь их дуртай. Юу нь хамгийн их таалагдсан? Тэгээ ер нь ингээд гооцоо талаасаа болон тэгээ кино бүр дээрээ ингээд өөр дүрүүд гаргаж чаддаг. Тэгээ ер нь хувь хүнийх нь тийм бие даасан байдал тийм онцлогт нь татагддаг. Johnny Depp. Аа, хэзээнээс эхлээд. За, яг тэгэл анх хараал гоё санагдаал барцтайхан тэгэл дураагаал. Аа, ямар киноноос нь хамгийн их амар их таалагдчихсан? Аа, нөө Scissors юу лээ? Аа, тийм, Edward Scissorhands тий. You take my very breath away. Is there some special Johnny Depp-ийн тоглосон кинонуудаас гэвэл нөө Scissors Hand, тэгээд нөө юу лээ, нөө нэг сахал янзлаад байдаг. Аа, тийм. Тэрэнд амар дуртай. Нэрийг мартчихлаа. Маш их баярлалаа. За, баярлалаа. Celebrity crush. Madison Beer гэх юм уу? Аа, за, хэзээнээс бас крашилсан бэ? Би зөө нэг амар сүүлийн үед кинонд гарах гээд байсан шүү дээ. Тэр үед нь л хаал тэгэл тэгээл. Юу нь хамгийн их таалагдсан? Тэгээ энэ нөгөө нэг Megan Fox-ын тоглосон нэг кино ч дээ, нөгөө нэг ямар кино лээ? Тэрний нөгөө нэг V юунд явах шиг байсан. Тэгээл хараал. За, маш их баярлалаа. Эрэгтэй хүн болох юм уу? Болно. Зураач нараас би нөө Марк Шагалыг крашлж байсан. A prolific artist who created many famous works throughout his long career. Зурагных нь өнгө, түүх, back story бүх юм нь. Тэгээ эхнэртээ хайртай байсан байдал. За, баярлалаа. Амар хөөрхөн асуултаа. За, таны celebrity crush хэн бэ? Аа? Celebrity crush. Future гэдэг нөгөө рэпер байдаг штэ. Аа, за. Future. Percocet, Miley Percocet, Percocet. Хэзээнээс crushилж байгаа вэ? Жилийн өмнөөс. Аа, юу нь хамгийн их таалагддаг вэ? Яг надтай адилхан. Аа, за, мэдэхгүй дуу нь гоё. Монгол уу? Гадных ч байсан болно. А, Монгол бол Наман. Нүд хоёр биенээс эхлээ. А, Наманыг нэг Намуухан гээд цомгонд нь би амар дуртай байхгүй. Тэр амар гоё цомог. Тэгээд ер нь тэгээд гоё дуучин гэж боддог. Баярлалаа. Баярлалаа. Натали Портман. Хэн гэсэн бэ? Натали Портман. Аа, за, яагаад вэ? Зүгээр амар хөөрхөн авьяастай. I'm always curious about parts of life that За, Adrien Brody юм байна. Аа, за, хэзээнээс эхэлж ер нь crushлсан бэ? Нөгөө нэг Wes Anderson-ы нөгөө Darjeeling Limited гэх кино байдаг ш. Тэрийг үзээл амар гоё санагдсан. За, баяр. Аа, Бацар. Нэг тийм хөөрхөн өхөөрдөм санагддаг аа. Волейбол гоё тоглолт шүү дээ. Хэзээнээс crushлдаг гэсэн бэ? Аа, жилийн өмнөөс тоглолтыг үзээд. Not, well, maybe when I was very little, it was Olivia Wilde. Oh. Because she has beautiful eyes. Yeah. Okay, thank you so much. Гоё хүн л. Аа, за, Лиза. Like it's pouring, I'm a poet on myself. Che che. Хэзээнээс гэж танигдсанаас нь хойш л. Оо, бүр үү. Дуу мууг нь сонсч эхлээл. Тэгэхээр өөрөө Blink гэсэн үг үү? Аа, үгүй яг тийм болчих нь хаяал сонслоо. Юу нь хамгийн их таалагддаг вэ? Нөгөө бүжиглэдэг юу тэр нь аягүй их таалагддаг. Нэрийг нь харчих уу? Сүүлд нэг ийм crush болсон ч гэж амар байхгүй ч байхгүй ч гэдэг. Ийм crush дууссан. Йоо, Emma Darcy би ч гэсэн. Би ч гэсэн штэ. Тэгээ нэг ийм crush дууссан. Гоё те. Юу нь хамгийн их таалагдсан бэ? Харизма нь. Харин аа за, баярлалаа. Хэн штэ. Brad Pitt штэ. Аа, хэзээнээс бодож байгаа. All the ways you wish you could be. That's me. Хамгийн их таалагддаг дүр нь юу? Аа, дүр гэвэл Тайлер Дөрдөн л юм да. Тийм ээ. Ер нь юу нь хамгийн их таалагддаг? Physique нь fit, аймар fit. Нэг булчинлаг биш ч гэсэн аймар гоё зөв пропорцтой зөв fit. Nice. Баярлалаа. Сайн байна уу? Таны celebrity crush хэн бэ? I actually don't have. Нэргэсэн үү? За. Аймар олон байгаа шүү дээ. Яа, адилхан юм байна да. За, хоёулаа яг гурван топоо нэрлэе. Эхнээс нь авахуулаад аа. Сагсчин Мөнхтүвшин байна. Муушуу ингээд надад тоглож байгааг нь харахаар аймар гоё санагддаг. Тэгээд Instagram дээр хийж байгаа story энэ тэрийг харахаар ингээд аймар юм чимтэй урам авдаг. За, баярлалаа. Явна гэж бодсон уу? За. А нэр амар тулган. Celebrity crush. За ийм. Өө нөгөө нэг Perfect Blue гэдэг тэр дуунаас нь. Аа, за, юу нь таалагддаг вэ? Нүд нь аймар гоё. Oh my god, Kristen Stewart гэдэг байхгүй. I know what you are. Say it. За мэдэхгүй. Аа, яагаад crush-лдаг вэ? Гом болохоор нь. Хэзээнээс эхлэв? 14 12 3 тагаас л Twilight үзээл. Тийм дээ. Lesbian гэдгийг мэддэг байсан. Тийм. Тэгэл анхнаасаа харагдчихсан те. Анхнаасаа харагдчихсан тийм. Баярлалаа. За баярлалаа. Аа, Emma Watson. Something this beautiful and does not need to be thrown away. And something actually that really you should be treasuring. Оо, а хэзээнээс? Бүр заавж 16 7 оноос хойш 15 ч юм уу тэр хавьцаа л байх. Яг сайн санахгүй. Яагаад ер нь crush-лдаг вэ? Нөгөө нэг Harry Potter-ын нөгөө номыг нь уншиж байгаа л тэгэл ерөнхийдөө киног нь үзээл. Тэгээд тэр цагаас хойш болсон. За, баярлалаа. Баярлалаа.